Та чи бүр юу вэ? Йоо, кодри. Та чи бүр аймар үнэтэй шүү. Үнэхүүгээс 77 хоног гац өөй. Йоо, юу гэж байгаа юм бэ энэ одоо? За За, бичлэг эхлэхээс өмнө та бүхэндээ Gas 1K-ийг амжилт хэлээд авъя. За, надтай мэдээж GG Drop хамтран ажиллаж байгаа. За, энэхүү сайт маань мэдээж хайрцаг нээх болон за хайрцагаараа бааталдах, за түүнээс гарсан одоо скинийг сайжруулах, за мөн олон олон одоо хэрэглэгчдийн уралдаанууд, за одоо шагналт урамшууллууд бол багтсан байдаг. За, тэгээд та бүхэндээ нэг зүйлээ сануулж хэлэхэд 21 болон 21-ээс дээш насныхныг одоо энэхүү сайтад орохыг бол дэмжиж байна. За, мөн санхүүгийн хувьд та томоохон одоо амьдралдаа тохиолдох үз одоо томоохон эрсдэлд оруулах үз мөнгийг битгий ашиглаасай гэж та бүхнээсээ одоо хүсэж зөвлөмөр байна. За, би та бүхэндээ юу үзүүлэх гээд байгаа вэ гэхээр за цэнэглэлтийг одоо хэрхэн хийх вэ? За, мэдээж бол одоо энэхүү сайт руу орж ирснээр та энэ харагдаж байгаа түрүүчний хэсэг дээр дарна. За, энд бол маш олон сонголтууд байгаа харагдаж байна те. Visa болон Google Pay, Apple Pay, Alipay гэх мэт. За, тэгээд скинээр хийж болно. За, мөн дээрээс нь криптовалютаар хийж болно гэх мэтээр маш олон одоо сонголтууд байгаа. За, мөн яг энэ хэсэгт миний Мөнзүүн CS гэсэн промо кодыг ашигласнаар та 7% бонус аваад мөн дээрээс нь нэг удаагийн хүрд эргүүлэх эрхийг авч байгаа шүү залуусаа. За, ингээд бичлэг рүү орцгоё. Өнөөдөр хэдүүлээ Emerald Sky хэсгийг нээе за юу. Тэгээ дараагийн бичлэг дээрээ дараагийн хэсгийг нээж мэдэх ч юм уу. Тэгээд явъя. За, өнөөдөр бол энэ чинээс хамгийн багаас нь үнэтэйг нь хүртэл 5 5-ыг нээгээд эсвэл 10 10-ыг ч юм уу нээгээд тэгээд хэр хэдүүлээ өнөөдөр алдах нь уу авах нь уу үзье guys. За, хамгийн эхнийх 295 295-аар нээгдэж. За, go go. Гол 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 гол. Ой. 295 энэ чинь за яг бараг ялгаагүй шахуул юм шүү дээ. За, нэг жоохон тийм 7 цент л алдлаа штэ сая. Бишээ 70 цент гэв. За, нэгсэн нэг. За, профит орох нь үзье л та. Аа, тэр улаан ороод ирсэн бол профит орохоор л шүү дээ. Сая. Оо. Профит. Яг үнэ нээрээ ашиг. Ашиг шүү энэ. За, энэ чинээс 10-ыг нээсэн болсон. 10-ыг нээхэд бол хөөрхөн ашигтай гараад ирлээ ш сая. За, 1.5-ых буюу Dragon Case. За, энийг 10-ыг нээгээд үзье. Оо, болж байна, болж байна үнэндээ болоод байна. Наа ч өөр цэвэр ашиг. Үгүй шүү дээ. Энэ чинь 7.5 болсон мэт. Юу лээ? Тийм, 7.5 болсон. Жижигхэн ажиллаа шүү дээ. Жижигхэн бэртцэн. Жижигхэн бэртээд байгаа шүү дээ. Нэг гоё улаан юм уу, гоё том юм уу унагаамаар байна зал. Үү. За, бараг л за яг хуу жижигхэн ер нь алдагдaltaй л явж байна. Наад чинь алдахгүй юм шүү. За, дахиад 5 1 үзчих үү. Маа. Нэг юм алдагдaltaй гарах гэсэн чинь нааш. Энэ саяны charm унаснаар л ер нь аймар л хожоотой л орж ирэх гэж байсан л да. 6.6. Ер нь яг хуу ингээд нэг энэ дээр нэг ойролцоогоор 2 3 доллар л ер нь алдчихлаа шүү дээ. Яг зөвхөн энэ Dragon дээр энэ дээр болохоор хожиж ирсэн энэ дээр алдчихлаа тий. За, Pegas. Ийм аймар хол бол зөрдөг юм шүү дээ тий. Тэгээд бүүж ховхмохгүй сордггүй юм байна. Тэгээд энэнийх болохоор одоо жишээлбэл хамгийн хямдхан нь энэ мускит мэт байгаа юм шүү угаасаа. Эсвэл эднэрийнх нь нөгөө нэг юу Battle Scarred Masquerade нуу надаас юу байгаад байдаг гэж магадгүй тий. Хямд гардаг байж магадгүй. Аа, гоё юм унахгүй шүү. Үнэтэй юм унахгүй байна. Энэ чинь хэдэн доллар болчлоо сая? 14.7. 25 бол. 26. За, энэ дээр бол бүтэн гойцсон юм. 10 хэдэн доллар. Чиг case л. Яа, гоё унасан хөөе. Гоё унаад байна уулна. Оо, хожоотой. Энэ дээр бол хожичлаа шүү дээ. Profit аваа. Profit ороод ирсэн хөөе. Аймар. Profit гэх тий. Нагсныг үзэх үү? Profit гэдэг байна шүү дээ. Энэ бол суга явсан. Энэ нас гайгүй. Тэр бараг Өө, парампит парампит. Давгүй шүү. Парампит. Давгүй. Яаж болчих вэ? За. Одоо 10.5 долларын кейс. Яа, 52.5, нэг эргүүлэхэд л 52.5 доллар явж байна. Йоо. Гэхдээ gold ороод ирж байна арай. Тийм шүү дээ. Headshot унахад л аймар. Нааш headshot энтертэй юм байна шүү дээ. Фил. Яа, тэр gold хараа. Аа. Яа. Үу, тэр гоё. За, энэ дээр гэхдээ алдцаа. Guys, 38. Тэ. чинь 12 50 50 хэдэн доллар, 52.5. Ер нь бол сая нэг 12 3 доллар алдчихлаа. За, нагсан. Ганц gold унахчмаар байна. Нэг улаан байна уу ядаж. Артил унаачлаа. Өө, одоо бол profit өстэй. Энэ чинь бол profit. Гэхдээ бол алдагдaltaй байж байгаа те. Одоогоор би тоглож эхэлснээс хойш нийт нэг 7 доллар л алдчихж байгаа юм. 8 доллар ч юм уу. Нэг тийш гэхдээ аймар бол алдаагүй бол тий. 7 8 доллар л алдчихсан явж байгаа юм байна. Өө, тэгснэ нэгийг нээчихдэг гинэ яа. Ямар тэнэг юм бэ. За, нэвчэр гэх. Жоох явчих. Йоо. Аа, ямар тэнэг юм бэ? Таваар нээх гэж байсан. Бляад. Тэ, бляад иймэрхүү ингээл над шиг мангар юм гаргаал ингээ хожигдож бас болохгүй шүү гэж. Таваар дарах гэсэн шууд нэгээр дараал гоожилт өстэй. Йоо, сая бэлэн явцсан бай. Йоо. Наа чи бараг profit юм шүү. Аа, алдагдлаа тэ. Дахиад нэг бол 10 хэдэн доллар юм унасан байсан бол ер нь бол Түрүүний кейс жайтай юм биш бараг. За, аль энэ Pegasus уу? Над тэгс чинь гоё. За. За, энэ болохоор 3 gold болчлаа шүү. 3 gold. Нэг нь бүр 19 гэж. За, нэг эргүүлэхэд 100 доллар шууд. За, шууд 100 доллар. Яг юм да. За, ёнда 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 gold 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 gold. Nice. Оо. Одоо нэг гайгүй юм унах хэрэгтэй. Яа, тэгсэн. Аагүй байна. Яа, 6 доллар энэ дээр энэ хоёр дээр бүр үнэ сугарчлаа. Хоёр кейс нь сугарчлаа. Тийм. Яа, нахисан. Аймар ягаан мага юм те. Gold нь унлаа шүү. Тийм тий. Оо. Бууцсан. Энэ доошоогоо нэг эргэж байсан юм даа бол. Энэ АК л хамаг юм доош нь татаадах юм гэж. Хоёр ирэх. Яа, бас цөм гоожлоо гоожлоо. Гоож харагддаг. Энэ их муу байгаад байна тий. Ээ. Йоо, энэ өстө давгүй юм ороод ирлээ. Тэ чи 20 28 долларын profit болчлоо шүү дээ ямар тач бол. За nice. Ажиллаа. За, дараагийнхыг нь үзье. За, хамгийн сүүлийнх. Steel Gold. Steel Gold. Наа чи Үгүй энэ хэдэн gold той юм бэ? 8 gold байна хөөе. Хүү. Манайх тэгээд ер нь муу item бараг байхгүй юм байна шүү дээ дотроо. Харин тийм байгаа муу item бараг байхгүй. Ер нь их давгүй. За, энэ чинээс би нэг эргүүлэхэд 200 доллар гэж бодоод байгаа юм чи. Яа, ямар аймар юм. Хүү. Явсан. Гол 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 гол. Йоо, тийм үү. Энэ яа gold унахгүй бол бля. Үгүй, profit юм шүү. Profit хийгээ ажиллаа. Пүү наадах чинь бүр double. Байж та. За, double биш ээ. 30 30 30 30 profit ороод ирлээ шүү дээ. Одоо хараа буцаад миний юу буцаад өргөд ирлээ шүү дээ. За, нагсан нэг дарчээ. Gold унагмаар байна яг үнэндээ. Йоо, ямар их. Оо, nice. Нэг gold явчлаа. За, нэг gold байна. Яа, дахиад gold. Йоо. Сая дахиад gold унасан бол үнэн profit тэй байх лаа. За, байж одоо тэр нөө үнэгүй case нүүд нэгдэж харъя. За, одоо энэ case ийг нээхэд дахиад 178 доллар ашиглах юм бол энэ нээгдэх гэдэг шүү дээ, guys. Нэг мэс энийгээ нээчээд нээчих юм биш үү? Тий. Аваараа. Наач гэхдээ гоё case юм тий. Яг энэ их гоё case юм аа яг үнэндээ. Hyper Beast үү? А Neon хоёр унчлаа шүү дээ. Биш энэ гэхдээ хөөе. Profit хөөе. Profit биш хөөе. Би бол энэ Steel God-ыг бол эргүүлээсэй л гэж зөвлөх юм байна. Үзэгч нартай бол. За, бүгд нэгдсэн. За, шууд онгойлгоод шууд quick хэрнэ онгойлгоо явчихдаг гэж. Эд нар чинь болохоор одоо үнэгүй шүү дээ. За, хэдүүлээ энийг мөнгийг нэмээд тооцсон шүү дээ, guys. За, хүй хүй ёо. За 0.2. Чи бэ? 0.2. Йоо, үнэгүүд нь зүгээр хотго байж байдаг шээ цаа. За ингээд 1 доллар заяа. 1 доллар хожчихлоо. За дөнгөж юун дээр нь явж байгаа шүү. Ой энэ ихээ доош ороод ирж үү? Өө хэдэн ч gold байгаа даа тий. Аа Tiger Tooth дээр очичээ. 2.7 чи өгөөд байна шүү дээ. Fast-ыг хэрэглэж идэх үү guys. 2.7 гэдэг чинь 260. 5 5.3. 5. 5.3. За gold 10.4. 11 гэдэг чинь 20, ер нь бол 22 тий. Тий. 22. Аа чи бүр юу вэ? Йоо, кодр. Аа чи бүр аймар үнэтэй шүү. Үнэхүүгээс 70 доллар унагаад зөөй. Йоо, юу гэж байгаа юм бэ энэ одоо? Аа чи бүр одоо юу л тэ. What the fuck? За, өнөөдөр би заа юу. Хүй. 380 долларт байсан те би. Тэгсэн чи одоо 460 долларт болсон байна. 80 долларын ашиг. Өнөөдөр бол битүү profit guys. За тэгээд хэдүүлээ дараагийнхаа бичлэг болон дараагийнхаа ер нь дараагийн өдрийн бичлэгээрээ хэдүүлээ бас өөр өөр зүйлийг туршиж үзэх болно. Өөр шинэ case үүд нээж үзэх болно. Ямар ч байсан өнөөдөр би азтай байна. Хөөрхөн profit тай үнэгүй хайрцагнаас бол жинхэнэ profit унагаалаа. За тэгээд та бүхэндээ гэж зөвлөхөд мэдээж 21 нас болон 21 болон түүнээс дээш насныхныг энэхүү сайтаар ороорой гэж зөвлөмөр байна. Мөн миний промо кодыг ашигласнаар 7% бонус болон нэг удаа wheel эргүүлэх эрхийг авч байгаа цэнэглэлт болгон дээр шүү. А тэгэхээр та бүхэн маань санхүүгийн хувьд өөрийгөө одоо эрсдэлд оруулж болох үз өндөр хэмжээний дүнгээр битгий одоо тоглоорой гэж та бүхнээс хүсмээр байна. Дараагийнхаа бичлэгээр эргээд уулзцгаая. Баяртай guys.